Цай чи. Энэ ой. Чи минь ой. За ата мэдэх юм. Мунч чи юм болох ч усгүй. Аа чи. О, давал давал. Тэгээд тийм үнэ. Сасмаанцо, сасмаа. Сасмаа энэ цо. Энэ цо. Угаараа чи ямар муухай ичлээ ороо ороо. Тийш анхаарч хорон дээгүүд чим бол гарч ирсэн. Шинэ. За, хин дот цав ойроо. Thank you.
Хайлын шидэх үү? Өчи цайлтай гэж чиний юм бащ та. Хойлдох юм би. Хайр хойлдоо. А долоо хэд вэ? Долоо дөрв гурав. Долоо гурав. Долоо дөрв. Гурав. Хайр хийж дараа хилчтэй. Энэ цохгүй мө. Бөмбөгийн цохолч юу? Оо, эриг ой танайха чи сая ийг юм шүү. 8. Эргээ чи. Эргээ чи танайха яа та. За, 8 8 8 шүү. Оо, эргээ чи ой. Танайха чи яа гэж байгаа чи? Яа гэж батага ээлж чи. Өөч дээ. Чиний өмнө нис чи. Оо, гана ээлж. Өө, гана. Одоо шээч чи. Эсвэл чудраг үрс. За, 8 8. Аура. Хутима. Байста хони аа таг. Байуснас. Ачаатагай бас. Яа бас. Ташаа өтөр. Заахан байрч. Адлис. Адлис. Ойхоо.